өнөөдөр 1-р Коринт 12-р бүлэг 13-аас 31 хүртэл хамт сурахыг хүсэж байна. За, энэ үгийг дамжуулж байхдаа би Пергамонтд байгаа. Илчлэлтийн өмнө дээр гарч байгаа 7 чуулганы нэг шүү дээ. Сатаны сэнти байсан тийм чуулган байсан юм аа. За, ямар ч гэсэн их сүнсний дайралт байгаа юм шиг одоо мэдэрч байна. Тэгсэн чигээс та бүхэнд энэ үгийг дамжуулж байгаа болохоор таалагдаж байна. Уг нь 12-р бүлэг 1-11 хүртэл арын сүнс чуулганд өдрийг хийж байгаа ажлын тухай бид хамт сурсан шүү дээ. Арын сүнс ямар ажил хийдэг байсан бilé? 1-дүгээрт нь Есүс бол Христ гэргийг хүлийн зөвшөөрөх боломжийг өгдөг гэж хэлсэн байгаа. Бидний хүч чадлаараа Есүс Христ маань аврагч эзэн хэмээн хүлийн зөвшөөрч чадахгүй шүү дээ. Хичнээн мундаг доктор байсан ч гэсэн Есүс бол аврагч эзэн хэмээн хүлийн зөвшөөрч чадахгүй. Яаж хүлийн зөвшөөрч боломжтой вэ гэхээр Арын сүнсний тусламжаараа Есүс бол Христ хэмээн хүлийн зөвшөөрөх боломжтой юм. Хоёрдугаард нь арын сүнс чуулганд өдр ямар ажил хийдэг гэж сурсан билээ. Бэлгүүдийг өгдөг. Сүнслэг бэлгүүдийг өгдөг. Яг л сүнсний бэлгүүдийг өгдөг вэ гэхээр Библийг босгон байгуулахын тулд байсан юм. За, Коринт чуулганы хувьд нэлээд асуудал байсан. Хуваагдал байсан юм аа. Бибинийг харьж чадахгүй, бибинд үжин яддаг байсан. Тийм болохоор сүнслэг билег эзнээс арын сүнсээс авсан харинэ би арын сүнсний билег авсан гэд барлан болдог. Аваагүй гэд өөрийгөө голдог. Бибинийг атардаг. Улам хагаралт том болдог байсан. Үргэлжлүүлээ Илч Паул багш маань чуулганы үйлчлэлүүдийн тухай ярьж байна. Эцэг ягаад чуулганы үйлчлэлүүдийг бидэнд өгсөн болов? Ямар үйлчлэлүүд байгаа болов? Чуулганы үйлчлэлүүдийг бид хэрхэн яаж ойлгох хэрэгтэй юм бэ? Тэр тухай Илч Паул багш маань ярьж байна. За, ямар ч гэсэн чуулган маань Христийн бие. Энэ чуулганы тухай бид ч ойлголттой байх хэрэгтэй. Чуулган нь ямар нэгэн байгууллаг, ямар нэгэн компани биш. Чуулган нь Христийн бие юм. Мөн бид нар бол Христийн бие, чуулганыг бие болгодог эртнүүд юм. Жишээ нь бол миний хувьд хоол, таны хувьд гар, нөгөө хүний хувьд хамар, нүд. Ингээд янз янз эртнүүд болох боломжтой юм. Айл эртнүүд нь хамгийн чухал байгаа билээ. Илүү чухал гэсэн эртнүүд байхгүй юм. Олон эртнүүдийн дундаасаа нэг эртэн байхгүй юм бол тахир дутуухан болж байгаа шүү дээ. За, атлан гэсэн үг. Нэг нь арын өндөр, нэг нь доор гэсэн анги давхарг байхгүй юм. Бүгдээрээ атлан, эртнүүд. Гэхдээ эзэн үйлчлэлүүдийг өгсөн. Үйлчлэлүүд эзэн өгсөн болохоор тэр үйлчлэлүүд дагаад эрхэн мэдвч ирдэг. Тэгээд пастор гэсэн үйлчлэлийг авсан хүнийг бид хүндэлдэг. Тэр хүн надаас илүү дараагүй учраас биш ээ. Компани захиралч шиг биш юм. Чуулган хувьд хамгийн том удирдагч маань пастор, дараагийн дарга маань ахлагч, дараагийн дарга маань үйлчлэг гэж ингээд анги давхарх гэж байхгүй гэсэн үг, чөл гэж байхгүй юм. Бүгдээрээ Есүс дотор нэг би болгодог эрдэнүүд гэж ойлгох хэрэгтэй. Гэхдээ пастор хэмээх хүндэлж байгаа шалтгаан маань Эзэн тэр үйлчлэлтийг өгсөн бөгөөд тэр үйлчлэлтийг дагаад эзнээс эрхэн мэдэлж ирцээг учраас юм байна. Тийм учраас бид түүнд хүндэлдэг. Түүнийг хүндэлдэг юм. Пастор гээд ахлагч гээд бардан бич болохгүй шүү дээ. Би байнга даруу биш хэрэгтэй. Мөн бүх чуулганы ахтуунараа бүд нэг байна. Мөн адил байна гэдгийг ухаарлах хэрэгтэй. Чуулганы пастор гээд нэг дарагч шиг андуурч болохгүй. Ахлагч гээд нэг дараг шиг андуурч болохгүй юм. Чуулган нь ертөнцийн компаниасаа шал өөр юм. Бид байнга даруу үжил бодолтой байх хэрэгтэй. Хэрвээ би пастор байна. Гэхдээ надаас илүү сайн мөн чанартай хүн байх болно. Ингийн итгэгч арины надаас илүү сайн мөн чанартай хүн байх боломжтой. Би тэр хүнээс сурах боломжтой юм. Сурахын тулд байнга нээлттэй байх хэрэгтэй. Тэр хүний адарч болохгүй. Пастор ахлагч болсон хүмүүс маань ингийн өдөр тагчаас адарч болохгүй.
атарсаара тэр хүнийг дарж болохгүй ойлгож байна. Надаас илүү сайн мөн чанартай, надаас илүү мундаг, надаас илүү сайн мэддэг хүн байх болно гэж бид хүлийн чөвшөөрөх хэрэгтэй. Үл итгэгч хүртэл надаас илүү байх боломжтой шүү дээ. Гэхдээ эзэн надад эрх мэдэл өгсөн шалтгаан нь эзэн надад үйлчлэлийг өгсөн учраас юм. Тэр үйлчлэлийг сайн хийгэрээгээд эзэн эрх мэдлийг өгсөн болохоро тэр эрх мэдлийг буруугаар ашиглаж болохгүй бөгөөд чуулганы хүмүүс маань тийм үйлчлэлийг авсан хүнийг хүндэлтэх хэрэгтэй юм. Ойлгомжтой байна. За, Эрч Паул багш маань 12-оос 13 дугаар ишлэл дээр хэлж байгаа. Христ буюу бидний хамаа харилцааны тухай. Христ гэж хинбэ? Бид нар гэж хинбэ гэд зүйрлэн ярьж байгаа. Хүний бие зүйрлэн ярьж байгаа байхгүй юу? Жишээ хэм бол энэ бие маань юу байгаа вэ? Есүс Христ юм. Мөн чуулган нь Христийн бие гэж ирсэн байна. Тэгэх юм бол бид нар бүд юу юм бэ? Итгэгчдийн юу юм бэ? Бийг бие болгодог эрдэнүүд юм. Түрүүд ирсэн шигэ хин нэг нь гар болох боломжтой. Хин нэг нь хөл болох боломжтой. Хин нэг нь нүд, хин нэг нь чих хамар болох боломжтой шүү дээ. Тэгээд Христийн эрдэнүүд 14-с 17 хүртэл тэгхийн бол эрдэнүүд хоорондоо ямархуу харилцаатай байх хэрэгтэй вэ? Тухай тайлбарч байгаа юм. За, 14-с 27 дээр бичигдсэн ийм зүйлийг 5 зүйлээрээ хуваагаад ярих боломжтой юм. За, эрдэнүүд хоорондоо ямар харилцаатай байх хэрэгтэй юм бэ? Нэгдүгээрт нь бие биенийг хүндэтгэх хэрэгтэй. Бид нар бүд өөр нүд хамараасаа өөр байгаа юм шиг өөр. Харин бүгдээрээ чухал. Чи бол надаасаа доор чухал биш гэсэн тийм ойлголт байж болохгүй. Бүгдээрээ чухал. Бүгдээрээ эрдэнүүд. Тийм учраас бие биенийг хүндлэх хэрэгтэй. Тэдний дунд нэг алга болох юм бол зүгээр үгүй ээ. Ерөөсөө болохгүй. Нэг алга болох юм бол болж өгөхгүй байна. Та хэр дутхан болон гэсэн үг шүү дээ. Хөлний хуруу нэгийг бодож үжихгүй юу? За, хөл нь нэг хуруу байхгүй бол яадаг вэ? Сэн гүйж чадахгүй гэнэ. Мөн сэн тэнцвэртэй байж чадахгүй гэж хэлдэг. Сонин байгаад тийм ээ. Нэг жижигэн хөлний хурууч чухал гэсэн үг юм аа. Ямар ч хэрэггүй юм шиг санагдзага эрдэнүүд бидний хувьд маш чухал үйл ажиллагаа хийдэг. За, хоёрдугаард нь 18 дээр бичигдсэн байгаа. Бурхан өөрийн хүслийн дагуу бидний эртнэрээ дуудсан гэж хэлсэн байгаа. Намайг нүдэрээ дуудсан, намайг чихээрээ дуудсан, намайг хоолойгоор дуудсан гэсэн үг. Бүгдээрээ сухал гэсэн үг. Тэгээ гол хэрэггүй. Гомд хэрэггүй. Тэгсэн ягаад намайг чихээр дуудсан бэ? Би ам баймар байсан шүү дээ. Бяг амттай юм ус. Итмээр байсан шүү дээгээд гомд хэрэггүй шүү дээ. Эзэн танд хамгийн хэрэгтэй зүйлийг өгсөн. Тийм болохоор талархыг хэрэгтэй. Гурав дахин 12-оос 21 дээрэ бичсэн шигэ харчуулах хэрэггүй юм. Аа, тэр хүн маань надаас илүү аагүй юм аа. Оо, тэр хүн маань надаас муухай байна гэд атарч хэрэггүй, өөрийгөө голооч хэрэггүй юм. Бүгдээрээ хэрэгтэй эрдэнүүд. Нөхөр ихнэр нь харилцаач гэсэн атлаа шүү дээ. Ер нь нөхөр ихнэр арай ондоо байдаг. Надаас өөргээд тэр хүнийг муулах ч юм уу, буруудах ч болохгүй. Надад байхгүй авиас, надад байхгүй билгүүд үйлчлэл тэр хүнд байдаг. Эрдэнүүд учраас өөр. Тэгээд надаас өөр байнгээд голооч хэрэггүй, гомдооч хэрэггүй, уурлах ч хэрэггүй юм. Талрах хэрэгтэй. Тэг юм бол бийг биелүүлдэг. Хоёр хамаартай байх юм бол ямар байгаа вэ? Бараг мангас шүү дээ. Хоёр ам бэн гэж бодохгүй юу? Дөрөв нь хольтой гэж бод терэ. Бүгдээрээ мангас шүү дээ. Тэгээ миний нөхөр ихнэрэ надаас өөр учраас талрах хэрэгтэй. Бивэд гар хар миний хинэр мат хот байх боломжтой юм. Чуулан ч гэсэн атлаа.
хүн болгон өөр өөр эрдэнүүдтэй. Тийм болохоор бид нар бүгд харьж хуулан үзэх хэрэггүй юм. Төрөвдөх нь 22-аас 25 дээр бичсэн шигэ бибинд туслаарай. Бибиний халамжлах хэрэгтэй. Яаж бибинд туслах боломжтой вэ? Маш идэвхтэй туслах хэрэгтэй. Мөн автоматаараа туслах хэрэгтэй гэсэн үг. Хэрвээ халуурч байвал яадаг вэ? Хувцас тайл. Тэгээд хувцас тайлмаар байсан чи гар нь үгэнд ортохгүй. Тэгвэл яах вэ? Сонин шүү дээ. Өсөж байх юм бол юм идэх хэрэгтэй. Идэхин тулд зөвхөн гар ажилцаг юм уу? Нүдчээ ажилтдаг. Хоол тэнд байна. Тэгээд гар нь ажиллах хэрэгтэй. За, гар ажилтч гэсэн амаа нэхэхгүй юм бол идэж чадахгүй шүү дээ. Ам ч гэсэн дэмжлэг үзүүлэх хэрэгтэй бөгөөд шүт ч гэсэн дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Бүгдээрээ дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Хоолоо ч гэсэн дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. За, би энэ хоолыг, зэрсэн хоолыг би хүлийн зөвшөөрнө гэд хаалга өнгөх хэрэгтэй. Юунд ба хэлж байгаа вэ? Бибинд туслах хэрэгтэй. Туслахдаа идэхгүй тусалж болохгүй. Автоматаараа хуртан мөн идэвхтэй туслах хэрэгтэй. Эрдэнүүд шиг чуулган маань ийм уурга амьсгалтай байх хэрэгтэй. Бибинд дургүй хүрээд тусалдахгүй юм ээч болохгүй. Харид хүмүүсээ хажд байгаа хүнд туслах болтугай, дэмжлэг үзүүлэх болтугай, хамтран ажиллах болтугай. Дараа тав дахь нь эрдэнүүд хоорондоо ямар харилцаатай байх хэрэгтэй вэ гэхээр 26-27 дээр бичсэн байгаа. Хамт баярлаад, хамт уйлах хэрэгтэй юм аа. Яг нэгвэл нэг би уучраас юм аа. Хайртай манай чуулганы хүмүүсээ, мөн хайртай Есүсийн ахトゥу нараа. Бид хамтдаа уйлдаг, хамтдаа баярдаг ийм хүмүүс байх болтугай. Тэр юм хүмүүс баярлаад, хашглаа байхдаа гомдоод, өөр хүрээд, эсвэл атархаад ийм бих юм бол ямар муха юм бэ тийм ээ? Хамт баярлаад, хамт уйлдаг жинхэнэ нэг би эрдэнүүд болох болтугай. За, 28-аас 30 хүртэл үйлчлэлтийн тухай, үйлчлэлүүдийн тухай ярьж байгаа. Эзэн Бурхан бидэнд чууланд үйлчлэлүүдийг зөвшөрсөн байна. Өөрөдөхийн тул юм аа. Чуулганыг зүв замаараа чиглүүлэхийн тулд Бурхан бидэнд даадагсан тэр хүслийг биелүүлэхийн төлөө өөрөдөгчид хэрэгтэй. Имид чижигтэй болгохийн тулд үйлчлэлүүдийг зөвшөрсөн байна. Төрүүлээд юу байгаа билээ? Элч. Элч нь бараг толгой гэсэн үг юм аа. Бурханы хүслийг биелүүлэхийн тулд ард түмнийг, эсэг хүмүүсийг, гүрвийг яг чүп замаар чиглүүлдэг, уудирдаг гэсэн үг. Юуж байхгүй гэж дээ, юм бэрдэг, юм бусгдаг, тийм авиастэй үйлчлэл юм аа. Бараг аавын үйл ажил гэж хэлэх болно. За, хоёрдугаард нь иш үжүүлэгч юм. Иш үжүүлэгч үйл ажил маань яг ээжийн үйл ажил гэдэг хэлэх болно. Жишээ нь бол гэр бүлийн хүн хин нэг нь өвдөж байх юм бол хаана өвдөж байна? Яагаад өвдөж байна? Яавал энэ эдгээ чадах юм бэ? Тэгэд эдгэхийн тулд буруу зүйлийг засдаг, ажиглдаг, тэгээд тэрийг шийддэг. Тэр ажил маань иш үжүүлэгч чинь үйлчлэлт юм аа. Гурав дахь нь багшийн үйлчлэл. Эзний үгийг заадаг үйлчлэл гэж хэлэх болно. Үнэнийг заадаг, үнэнийг дамжуулдаг, үнэнийг ойлгуулдаг маш чухал үйлчлэл юм аа. Бид зөв мэдлэгтэй байх хэрэгтэй. Эзний үгийг зөв ойлгох хэрэгтэй. Үнэнэн бидний чөлөөлөн гэж хэлсэн шүү дээ. Зөв ойлголттой байх юм бол зөв ойлголтоос зөв үйлчлэл, зөв үйлс гардаг. Тийм учраас багшийн үйлчлэл маш чухал гэдгийг хэлэх болно. За, дөрөвдөх нь юу байгаа вэ? Гаямшгүүдийг үйлчлэх. Гаямшгүүдийг үйлчлэх. Өвчтөний хүнийг эдгээдэг, хар ихлэрийг ярддаг ийм зүйл байх болно. За, тийм болохоор ямар нэгэн өвчтөний хүнийг эдгээдэг үйлчлэл хийх илүү элчи үйлчлэл илүү
суул. Дараа иш үжүүлэгч, дараа багши гэд оолгох. Чуулганыг аваад явахын тулд юм а. Имиж чигтээ явахын тулд билээ. За хамгийн сүүл 31 дээрээ хамгийн том билгийг хүсэмжлэх түн гэж хэлсэн. Тэг юм бол хамгийн том билег маань юу байх боломжтой билээ? Дараагийн бүлэг 13 дугаар бүлэг дээр унших юм бол хамгийн том билег нь хайр юма гэж бид ашиглах боломжтой юм а. Хайрын билег маань тэр чигээрээ тостой адилаар. Машин байгаа шүү дээ тийм ээ. Маш гоё машин, үнэтэй машин. Гэхдээ бензин байхгүй юм бол явж чадахгүй. Тийм болохоор хайр байхгүй юм бол чуулган маань болж өгөхгүй бай. Чуулган маань ажилтгүй. Тэгж өөрөг хол. Хайр маань эм гэдэг хэлээ хол. Хүний бий байна. Харин эмтэй байх юм бол бүх эрдэнүүд нь холбогдож ажилтдаг. Харин өгсөн бол яадаг билээ? Бүх эрдэнүүд чинь бүхэн. За тийм болохоор бүх билгүүдийн үндэс суурь маань хайр. Тийм учраас эзнээсээ би бурханы хайрыг авах хэрэгтэй юм байна. Энэ хайрыг аваад би чуулгандаа эрдэнүүд болоод Есүс Христийн биеийг бат босгооч. Хамтдаа нэгдээд би биний хайрлан эзнийг алдаршуулахыг сүн ёроож байна.